Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын ороо сонгуулийн нэгдсэн хууль, улс төрийн намын тухай, улс төрийн намын санхүүжилтийн тухай хуулийн төсөл боловсруулах ажлын эсхийн гишүүдийн уулзалт ярилцлагыг өнөөдөр үдээс хойш төрийн орнд зохион байгууллаа. Уулзалт ярилцлагад ажлын эсхийн гишүүд болон төрийн байгуулалтын байнгын орооны урилгаар манай улсад хүрэлцэн ирсэн Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын ардчилсан институц хүний эрхийн албаны ардчилсан засаглал гендерийн нэгжийн дарга доктор Марчин Фалецки мөн улсын хурлдах нам эвслийн бүлгийн ажлын албаны ажилтнууд оролцсон юм. Ардчлал мөнгөийг хянаж зохицуулах ёстой байтал сүүлийн үед мөнгөний ардчлалыг хянаж байгаа нь энэ зөвний санаа зовоосон асуудлын нэг болоод байгааг доктор Марчин Фалецки онцлоод намын санхүүжилт нь ил тод тунгалаг авилгаас ангид шударга ёсонд нийцсэн олон нийтийн эрх ашигын тусын тулд зохицуулагдсан байх учиртайг уулзалт үеэр онцлсан юм. Улс төрийн намууд өөрөө төлөвшчээж тэгээд энэ төрийн төлөвшөлт болоо нөлөөлөх учиртай. Улс төрийн намуудын төлөвшөл хангалтгүй байгаа нь бол тэгээд улс төрийн намуудаас парламент хүрдэг. Тэгээд парламент явуулж байгаа төрийн бодлого өөрөө ямар нэгэн бодлогогүй юм зэрэг болоод байна шүү дээ. Тэгээд ялангуяа сүүлийн үеийн парламентэд сонгож байгаа улсууд за парламентын сонгуульд зарцуулж байгаа мөнгөний хэмжээ бол байнга өсөж байгаа. За парламентын гишүүдийн дотор бол хөрөнгөтэй мөнгөтэй компани захирлууд юм уу тийм үсрийн тав бол одоо манайх 6 дахь удаагийн парламент байнга хилээсэлт ихсэж байгаа. Тэгээд зарцуулах мөнгөний тав бол маш их ихсэж байгаа. Тэгээд одоо бол бид улс төрийн намын тухай хуулийг шинжлэх гэдэг ярьж байгаа. Энэ тохиолдолд энэ улс төрийн намын санхүүжилт, сонгуулийн компани ажлыг яаж санхүүжүүлэх вэ? Яаж мөнгнөөс хамаарсан болох вэ гэдэг асуудал чухал зүйл яа гэж ярьж байна. Тэгээд сая энэ эксперт ярьж байгаа бол юу гэвэл энэ асуудал хуулиас сайн батлаад тэр их сайн ангалтын хийж чадах юм бол 5-10 жилийн хугацаанд шинжлэх ёстой асуудал шүү. Бидний хувьд мэдээж маш хурдан хугацаанд шинжлэх зайлшгүй шаардлагатай. Асар их мөнгө сонгуулийн сурталчилгаа энэ үйл ажиллагаанд зарцуулагддаг. Тэр хэмжээгээр улс төрт орж байгаа нам, улс төрчид бол хандивлагчаас хараатуулдаг. Эргээд тэр нь ямар нэг байдлаар бас хандивлагчтаас нь тэр этгээдүүдэд давуу тал олох буцаагад үр төлөх гэсэн ийм байдал руу ордог учраас мөнгө бол арчлыг хянах шаардлал, мөнгийг хянастай гэдэг энэ зарчим бол байх ёстой болж байна. Тэгэхээр сонгуулийн нэгдсэн хууль болон улс төрийн намын тухай хуулийн дээр мөнгөөр дамжуулан улс төрийн намыг хариуцлагатай болох тэгээ хин ямар хяналт тавих юм тэр мэдээлүүд бүхэнд ялангуяа эрийн сурвалж сэтгэл зүй за энэ тал дээр хяналт тавьж байгаа төрийн бас байгууллагууд ийм бүх талуудад энэ мэдээлэл ил тод байх явдал бол маш чухал. Улсын төсөөс мөнгө гарахгүйгээр сонгуулийн зардлыг багасгах арга замуудыг бас ярьж байна. Тухайлбал энэ замын дагуух гэрлийн шунгуудад зург тууцыг тавих, үн төлбөргүй тавих эрхийг өгч. За замын хажууд зүлгэн дээр зург тууцсан самбаруудыг үнгүй тавих эрхийг өгч. Тэгэх юм бол энэ хэмжээгээр явла энэ за сурталчилгааны самбар тавих нэрээр бас их зардал гардаг нь багасх юм аа гэд олон талын одоо сайн туршлагуудыг харж аль болохоор энэ сонгуульд орж байгаа энэ мөнгийг багасгаж хязгаарлахгүй бол мөнгө өөрөө бүхнийг шийдэх ийм арга зам руу ороод эргээд энэ хараат одоо утсан гүгэлтэй болох өмнө улс төрч улс төрний нам нь ингээ хараат болох юм аюулуд байгаа учраас энэ тал дээр ихээхэн анхаарал хандуулж байгаа. Өнгөрсөн 5 жилд Европын холбоо, Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын зүгээс улс төрийн намуудын санхүүжилтэд ихээхэн анхаарч энэ талаар олон улсын шилдэг практикийг тусгасан тусгай ном гаргасан байна. Энэ талаар доктор Марчин Фалецки танилцуулж санал бодлоо хуваалцсан юм а. Сүүлийн жилүүдэд улс төрийн намуудад итгэх олон нийтийн хандлага дэлхийд дахинд буурч байна. Европын орнуудад дэлхийд иргэдийн 10% илүүг нь улс төрийн намуудад итгэдэг гэсэн судалгааны дүн гарсан байдаг талаар тэрээр дурдсан. Мөн улсын төсвөөс намуудад санхүүжилт олгодог асуудал 1990-ад оноос өргөжиж Европын ихэнх орн энэ аргыг идэвхтэй хэрэглэх болсон. Гэхдээ ихэнх оронд парламентэд суудалтай намуудад төсөөс санхүүжилт олгодог. Улсын төсөөс үзүүлэх дэмжлэг нь гол төлөв. Намын санхүүгийн их үйлсвэрийн 80 хүртэлх хувь байдаг бөгөөд улс төрийн намын хараат байдлыг алдагдуулахгүй үднээс энэ хэмжээг зохистой хязгаарт байлгах хэрэгтэй гэдгийг тэрээр мөн онцолж байсан юм а.